байгаль байхныгаа бүгдийг хараад үнэхээр гоё байна. За намайг Лавглан гэдэг. Магадгүй шинэ мэдгүй хүмүүс байгаа бол за би та бүхэнтэй адилхан 1919 тайлхалтаа 2013 оны 7 сарын 25-наас эхлээд за өнөөдрийг хүртэл 6 жил за 4 сар ажиллаж байгаа. За яг л адилхан та бүхэнтэйгээ хамт энэ байгууллагада би за юу ч мэдгүй. За ер нь бол 1920-д орё доо гэсэн хүсэл эмэлзэлтэй анх энэ байгууллагыг олж иржсэн. Тэгээд магадгүй энэ байгууллагад орж ирсэн 7 сарын 23-ны өдөр. За 23-ны өдөр орж ирсэн. За тэгээд одоо байгаа нэмэлт жаргал ихчтэй тухайн үеийн за үйлчлэгээний албаны дарга. За энэ хоёр хүндээ би шалгуулалт авсан маань миний өнөөдрийг ингээд энд зогсож байгаа. За тэгээд Филиппин явсан гэдэг товчхон танилцуулга та бүхэндээ хүргэж байгаа юм. Амьдралын маань хамгийн том өөрчлөлт тэр 7 сарын 23-ны тэр өдөр байсан. Мэдээж тэр өдөр би бол нэмэр жаргалчтай шалгуулаад. За тэгээд лавлахтаа орсон юм аа. За тэгэхээр мэдээж би бол боломжийг туртал ашиглах талтай. А тэгэхээр нэмэр жаргалчтай энэ дээр тайзан дээр гарч ирсэн. За таны намайг сонгож авсан маа. Өнөөдрийн лавлахыг энэ ингээд зогсож байгаа хүнийг би болгосон учраас би танд маш их баярлалаа. За ямар нэгэн ганцаарчлан биш энэ олон хамт олонхоо өмнө танд бас баярлан талархна. Илхэж ашуу баярлаа мэдгэж амтчээ. Таны гараас маш олон туршлагатай ажилтан, маш олон за шилдэг мэдээллийн ажилтан, өнөөдрийн судалгаа үйлчилгээний алба, зарын алба, маш олон албанд ажиллаж байгаа хүмүүс таны гараа дамжиж орсон. Тэгэхээр энэ бол таны маш том энэ байгуулалт гэж байгаа бэлэг юм аа. За баяр хүргье. За 2013 оноос 2015 оны хүртэл мэдээлэл үйлчилгээний албанд та бүхэн байжлан оператороор ажиллаж байлаа. 2-3 шилдэг оператор байлаа. Анх за шиг чаддаг гэж худлаа ярьж ороод за мэдээ шалгуулаад сар болгоныхоо шалгалтыг авахд бол шиг чаддгүй 10% шилдэг. За тэгээд 7-7 өнгө нэгдэж яваад тийм мэдээлэл ажилтан байсан шүү. Тэгэхээр та бүхэн ч гэсэн өнөөдөр за өөрийнхөө байгаа үр чадвартаа за өөрийнхөө мэдгүй чадхуудаар бүх санаа зовоор магадгүй үргэлж хичээж байгаа цагт мөрөөдөл чинь байгаа цагт дээрээс нь хичээл зүтгэлж байгаа цагт маш олон боломжуудыг өөртөө нээж чадна. Тэгэхээр үргэлж ажиллаа хийхдээ чинь сэтгэлээсээ ажиллаарай. Хин нэгний өөрийг чинь хийж байгаа ятгалханд орохгүйгээр өөртөө үнэнчээр байж за ажиллаж чинь сэтгэлээсээ хандаарай гэж хэлмээр байна. 2015-аас 2017 онд судалгааныхаа албанд ажилласан, судалгааны албанд тухайн үеийн за Намын Эрдэнэ нэгч за тэгээ одоо нэг сонгуулийн гэж маа 2000-аас намайг сонгож авч ирсэн. Тэгэхээр яг бас намайг сонгож авч ирсэн хүмүүстээ өнөөдөр бас би өөрийгөө танилцуулахаа далан ташран бас баярлан талархна илэрхийлж байгаа шүү. Нэг сонгуулийн гэжтэй баярлж байна. Мэдээ судалгаанд орсноор би зарын албанд орсон, зарын албанд орсноор би өөрийгөө бас илүү олон танилцуулж чадах болсон. За ингэснээр өнөөдрийн миний бүх үнэн бүх гайхамшигтай өг төг бол тэр бүхнээс хэлсэн. За тэгээд зарын албандаа за зарынтайгаа ажиллаад за 2019 оны 5-р сарын 21-нд за мэдээж би Филиппин яваад ирсэн. Филиппин яваад ирсэн түүг маань бол маш товчхон түүг. Мэдээж энэ явсан миний энэ амьдралын асар том өөрчлөл, миний өнөөдрийн үзэл бодол өөрчлөсөн хамгийн том тэмдэг бол 1919-ийн мэдээллийн тавлах юм аа. Байгууллаг, удирдлага, за мэдээж энэ байгууллагын үүсгэн байгуулагч даваа ер зэрэг болох хамгийн том дэмжлэг болсон. Дээрээс нь миний за төрөний лектор Эрдэнэбэлэг багшийн зөвлөснөөр маш олон бэрхшээл байгаа боловч би өөрийнхөө хүсэл эрмэлзэлтэй үнэхээр тууштай байж за бүх бэрхшээлийг за магадгүй би яваад ирснийхаа дараа за энэ бүх бэрхшээлийг би даваад ирэх чад давах болно гэсэн бодолтойгоор яваад ирсэн юм аа. За миний бичлэг тавиад өгөөрэй. Тэгээд нэг уур чинь бол аягүй их нэг тийм юм бэлдээд ярина гэж бодож байсан. Гэхдээ яг одоо би тэрний аягүй дэмий юм байна. Би өөрөө ярих та бүхэнд илүү ойлгомжтой ярих байхаа гэж бодсон. 5-р сарын 20-нд байгууллага маань бол намайг мэдээж та бүхэн мэдж байгаа. Та бүхний дурсахлын үгтэй. За өргөмжлөл тэр бол хамгийн гоё урам зоригтой үг байсан. Тухайн үед би тэрийг хүлээж авахтаа үнэхээр өвөл төлөнд авчихсан. За мэдээж англиэл сурах гэж айгүй юм бодож явсан. Тэгээд мят хэлээр гараад за ер нь бол миний хувьд мят хэлээр гараад анх удаа явж байгаа юм ямар ч хэлээ авахгүй. Тийм
гараа бүх юмаа баривчулж явчихлаа. Одоо нөгөө туурчихыг гэж яагаад буудлаа зургийн бардаг. За нөгөө онгоцныхоо буудлын зургийг бардаг. Яруусо явсан газрын болгоныхоо зургийг харж явдаг байсан. А тэгвэл энэ нэг удаараа би маш анцтай. Филиппинд очиход бол за үсэн байгуулагч даваа сахил маань бас бидэнд намайг өгтөрч амсан. Тэгээ намайг бол тухайг маань соёлын шопын би бол соёлын шопонд орсон. А тэгээд намайг ер нь бол тэр улсын ястанчтай танилцуулаад намайг сургуулийн маань дотор байд хүлээж өгөөд сургуультай маань танилцуулаад явж исэн. Тэгэхээр энэ хүн бас би маш их талархаж байгаа. За анх очихдаа бол би одоо ер нь бол нэг гадаад руу анх удаа гарч байгаа. Чингисийн ха хүмүүс надаас Чингисийн өвөг төвгийг асуухах, Монгол улсын өвөг төвгийг асуухах, за нөгөө 24 оныхоо дайны талмалаар уус тунхагсан талаараа хэлэндээ гэсэн мэдээлэлтэй явсан чинь үнэхээр тийм байсан чинь надаас тийм юм хийч асуугаагүй. Ерөөсөө тухайн улсаас асууж байгаа хүн бол хүмүүс чи яах гэж англи хэл сурж байгаа юм бэ гэдэг шалтгааныг асуучихсан. Тэгсэн чинь миний өөрийн зорилго маань англи хэл сурах болсон байгаа байхгүй. Тэгсэн чинь хүмүүс надаас зорилго чи юу юм бэ чи яах гэж англи хэл сурж байгаа юм бэ? Би одоо миний зорилго англи хэл сурах. I want English. Тэгсэн чинь нөгөө хүмүүс маань үгүй чиний зорилго өөр байх ёстой. Англи хэл бол чиний зорилгодоо хүрэх ганц түлхүүр чинь түүнээс зорилго бол англи хэл биш юмаа гэд асуусан хүн болгоо. Би тэгсэн дотроо амар чингсээр ингээл тийм монголчууд гэхээр нөгөө дэлхий байлан дагуулсан талын эзэлсэн айгүй тийм юм асуу тийм юм яриндаа Чингис ханаа яриндаа гэх мэт презентацийн бэлдээс чи хинц надаас тийм бас агаагүй. Ер нь чиний зорилго юу юм бэ? Чи ирээдүйд яаж амьдрах вэ? Яагаад чи англи хэл сургалт юм бэ? Маш олон ийм их асуултсан би эндээ бол бэлдээгүй. Зорилго маань англи хэл сурах. А тэгээд хүн надаас ийм асууж монголын талаар асууж Чингисээр ярина, Чингисээр багтруудаа ярина, манхайд цаана ярина гэдэг айгуу тийм бодолтой байсан боловч тэр бол огт өөр өөр айсхан надад өгсөн. Адгийн дооцоо наадлын хүн адэл ягаад 20 кг төрснөг чи мэдчихэнгүй гэсэн тийм асуулт суул. Айгуу ингээ үнхээр гоё уур өөр айсхан хүлээж авсан. За хилний хувьд бол үнхээр тийм хил сурах гэж байгаа хүний хувьд бол мэдээж англи хэл хамгийн бидний хувьд бол харь хэл төрлөг хэл маань биш харь хэлгээ дуртаараа. За анх очиж байгаа хүний хувьд бол бэрхшээл байсан. Мэдээж хэлгүй хүний хувьд бол бустаасаа гадуурхагдаад байгаа юм шиг бус хүмүүс намайг үл ойшоогоо байгаа юм шиг сэтгэхэд л бол тухайн төржсэн. Гэхдээ миний хувьд бол бидний хувьд 7-7 хоногоор хэлний мас төвшин аюул сайжирч явжсан. Дээрээс нь бид нар тухайн үед энд очоод би хэлний сургууль сураад хэлний шалгалт өгөөд төвшин маань аюу гайгүй гараад ирнэ гэдгийг олсон чинь огт өөр тун гарсан. Би багыг А-устэр зал ABC-гээс эхлэн холгүй юмсан. Тэгээд орчинд нь ороод сурхад бол үнэхээр гоё байсан. Дээрээс нь тэнд очиод би өөрийгөө задлаж чадсан. Магадгүй би өнөөдөр англи хэлээр ярихдаа буруу ярьчихгүй, дуулаа буруу хэлчихгүй, дүрмгүй ярьчихгүй гэж маш их хичдэг байсан бол тэнд очиод нөгөө дүрмгүүгээр аягүй сайн чөлөөтэй яриад тэгээд өвсөн сангаа сайжруулад тэгээд багшнаасаа тусламж аваад явдаг байсан. Багш нь тухайн үеийн манд хувьд бол намайг аягүй гоёор хүлээж авсан. Мэдээж маш их тийм манд хувьд за 1919 тайлан авахын манд хувьд бол за миний репортыг аягүй сайн авсан байсан. Монгол хүн, Монгол ажилтан, Монгол оюутан гэдэг репортыг маань аягүй сайн авсан. Орчин нөхцөлийг маань бүрдүүлээд өчсөн байсан учраас тэнд байхад бол үнэхээр надад за ер нь бол маш тийм гэрээ санах асуудал байгаагүй. За ямар нэгэн санаа зовх асуудал байгаагүй. Мэдээж би өөрийнхөө хувьд бол эхний 1 сартаа бол жижиг сажиг бэрхшээлээс хэл ойлгохгүйгээс гадна зам мэдгүйгээс гадна төр янз бүрийн асуудал байсаар тэр бүхэнд бол би яг өөрийнхөө сонирд зангаад ер нь бол аягүй их гадуур дотор явж тухайн орчинтойгоо танилцдаг байлаа. Тэгээ хамгийн тэнд очих хил дуртай уу маань 1919 тай Mongolian Nation of Call Center гэдэг үгээр аягүй их дуртай байсан. Тухайн улсад маань лавлах үйлчилгээний төвийн ажилтан хамгийн өндөр цалинтай, хамгийн мэрэгжлийн, хамгийн хүмүүжлтэй, хамгийн соёлтой, хамгийн төгс боловсролтой бүсгүйчүүд залуучууд нь лавлах үйлчилгээний төвд ажилладаг. Маш өндөр цалинтай. Хамгийн дээдлийн түвшинтэй цалин лавлах үйлчилгээний төв, тэрний дараас багш, орчуулагч гэх дараагийн түвшинүүд явдаг. Энэ утгаараа би 19 тайл лавлахад ажиллаж байдаг. 19 тайл лавлахад ажилласан. За колл центрт ажилладаг байсан гэж хэлэхэд бол тухайн сургууль, за тухайн улсын оюутнууд, багш нар маань, за бусад орны оюутнууд ч гэсэн үтгээр гоёор хүлээж авчихсан. Та бүхнийхээ зургийг би хүртэл байн үзүүлээд за тгээ явуулдаг гэсэн. Маш олон зүйлийг үзсэн. Зөндөө олон найз залтай болсон.
мэдээж тэнд миний хувьд бол за юмыг арай өөрөөр хардаг болсон гэж магадгүй. Монголоос явахдаа би маш олон таавсантай адилхан үр бодно, хүүхдэд бодно. За маш олон бэрхшээлээ боддог байсан бол тэнд очиод өнөөдөр би одоо өөрийгөө ихэд би маш юмыг маш өөрөөр хардаг болсон байна. Бэрхшээл гэдэг бол зөвхөн тухайн үеийн бэрхшээл. Тэрийг өөрөөс даван туулдаг байх хэрэгтэй. Хүн өөрийнхөө мөрөөдөлтөд бүхэнд л бүх юмыг мөрөөдөлтөд тууштай байх хэрэгтэй. За дээрээс нь цаг үхэж тэрний хадлалд зүтгэдэг өөртөө өнөчөө зүтгэдэг байх хэрэгтэй гэж би бодож байгаа. 4 цагийн англи хэл үздэг байлаа. 4 цагийн англи хэл үздэн ярианы хичээл. За тэгээд дүрмийг намайг маш манчестер дүрмгүй авах юм аа. Дүрм чам заавчгүй хэрэгтэй. За бичих чадварыг хичээлээ би өөрөө магадгүй би буцаад байгууллагатай очихоороо. За имейл бичих ажил хийх ба олон улсын сургуулиудтай магадгүй би холбогдох байхаа гэж бодсоороо бичих чадварыг хичээлээ авахыг хүсэж байсан. За тэгээд үгсээ сам. Миний үгсээ сам маш муу байсан. Үгсээ сам маш муутай. Энэ дөрөв хичээлийг аваад өдөр болгон 4 цагийн хичээл авдаг, 6 цагийн ажил хийдэг. 6 цагийн ажил маань Япон, Филиппин, Вьетнам, Тайван, Тайланд, Орос, Япон гэсэн оюутнуудтай би хамтарч ажиллаж байсан. Олон улсын оюутнуудтай юм уу зэрэгтэй ажиллах, олон улсын хүмүүстэй ажиллахаар хүн өөрийнхөө чадварыг илүү хөгжүүлэхийг хүсдэг юм байлээ. А өөрийнхөө мэдгүй чадхгүй бүх зүйлээ асуухыг хүсдэг. Үнэхээр тэнд бол та бүхний авиаст уур чадвараар хөгжих боломжтой. За дээрээс нь бид нар уур чадвараа хөгжүүлэхэд бидний хувьд бол англиэр үнэхээр чухал хэрэгтэй гэдэг тэмдэгчд ойлгосон. Өмнө нь би яг л түрүүний лектор Эрдэнэ гэхээр англиэр сурнаа, ер нь явандаа сурнаа, англиэр сурнаа, фитнес явна гэдэг баахан листтэй хизээш тэрэндээ явдаггүй. Шалтгаан нь ерөөсөө цалин дууссан мөнгө байхгүй, зав байхгүй, дараагийн сар явна гэсэн тийм бодолтой байсан. Харин 5 сарын 21-нд бол үнэхээр зориглоод за байгууллага маань ч гэсэн маш том дэвшлиг үзүүлээд тийшээ явсан. За энэ маань миний хамгийн маргаан амьдралдаа хамгийн хийсэн том зүйл сонголт гэж би бодож байгаа. За үнэхээр тэнд сул магадгүй би та бүхэндээ хэлэхэд бид нар одоо боловсрал бол англи хэл гэж ойлгодог бол тэнд боловсрал бол англи хэл биш нэ англи хэл бол дэвтрийн хэрэглээс Юу ч айл хэлдэ байгаа тохиолдолд бид өөрсдийнхөө хүссэн бүхнийг хийх, хүссэн карьертаа хүрэх боломжтой, хүссэн ажлаа хийх боломжтой, хүссэн газар руугаа хинээч хараад бас аялах, зугаалах, үр хөвгттэй уртл тэр гоё боломж үзүүлэх боломжтой юм байна. Үнэхээр би тийм очиод за хүүхдээ үнэхээр идэвхжүүлэх юмсан гэж маш их бодсон. Ягагдгүй магадгүй би тэнд 3 настай хүүхдүүд, 4 настай хүүхдүүд айлхаа сууж байгаа би За би энэ хүүхдэд чи бүгэ авчрах юмсан. Үнэхээр одоо би яг одоо буцаж ирээд хүүхдээ англиэл сурах нь маш их чухал гэдгийг ойлгосон. Магадгүй би өнөөдөр за би ганц би ээж надад маш их бэрхшээл байгаа. Тэрийг да яванда бодлыг гээд ингээ хойшлуулдаг гэж болно. А гэхдээ би одоо өнөөдөр ямар ч хойшлуулах сонирхолгүй. За одоо ингээд хүүхдийн хөтөлбөр зарлагдвал зуныхан амталт болоод хүүхдээ явуулъя. Ягаад гэвэл би өнөөдөр 30 хүсчээл англиэл сурж байгаа. Хүүхдээ би багаас нь 10 наснаас нь англиэл тэ болоё гэж шийдэж байгаа. Энэ бол үнэхээр хүүхдийнхээ ирээдүйн төлөө, өөрийнхөө төлөө, хамгийн гол нь хүүхдийнхээ ирээдүйн төлөө оролж байгаа хамгийн том хөрөнг оруулалт юм байна гэдэг энд яваад ойлгосан. За тэд сурж байхдаа бол хэцүү бэрхшээлтэй зүйл бол байсан. Тэр хэцүү бэрхшээлтэй зүйл бол ерөөсөө хилний бэрхшээл. Хилвүүгээс болоод төөрн, хилвүүгээс болоод юу хийсэн байгаагаар хэлж чадахгүй. За тэгээд банк тэнд би дататай интернеттэй байхгүй нөгөө Google Translate-д найдах боломжгүй Body language ашиглана. За тэгээд хэлний бэрхшээлээс болоод ойлголцож чадахгүй, хүснээ хийж чадахгүй болоод бэрхшээл тохиолдно. Тэгэхээр энэ бол өнөөдөр болоод тахаар ерөөсөө зовлон байгаагүй. Өнөөдөр ингээд анх би Мятар эндээс Кореаэр явахдаа би онгоцны бодол дээр үйлжилээ. Шинэ 4 цаг нөгөө Корен эрийн нислэг маань шүний тэг. Тэгсэн чинь шүн би ч одоо нөгөө за Эчоны нислэг чи амар мундаг гэсэн. Эчон дээр очил Эчон дээр төөрүүл аньгаа гэв хүн надад хэлсэн. За Эчон дээр төөржл аньгаа болохгүй юм шүү гэсэн бодолтой. Тэгсэн чи яг Эчон дээр би бүр төөрөөгүй ч гэсэн транзит руугаа нэвтэр чадахгүй үйлээ суулжсан. Шүний 3 цаг нөгөө Эчоны иммиграшн чинь бүгд амарчдаг. Бүгд юм автомат. Тэгсэн чинь нэгээд би хилгүү болтер нөгөө
тэр автомат хаалганы тайлбарыг ойлгохгүй зүгээр тийзээ уншуул гэсэн тайлбар ирсэн юм. Тийзээ уншуул эсвэл тийзнийхээ код их юм. Тэрийг л би ойлгохгүй тэр эмчлэн сонсны бодлоо шөнийн 4 цагт уйлаа сонжсон гэдгээ бодохоор одоо бол аягүй эмээлтэй санагдаа. Тухайн үед бүх захирлууд руугаа шөнийн 4 цагт залхаж байгаа. Тэгээ нөгөө захирлууд маань авахгүй бол хүний өмнөөс өөрөө хэлгүй мэдгүй жи хүний өмнөөс явсан юм шиг тухайн үед бас л уйлж ийлаа. Одоо яана цаг болохгүй гэдэг би одоо нэвтэрч чадахгүй бол яана гэв. Тэгээд ашгүй нэвтэрч ороод за метронд суугсан чи хүнээс ямар бодлыг бүгд байгаа асуусан чи метронд ганцаарх наа. Айл тух хаалгаар нь буух юм бол за нэг талаар нь хаа буруу хаалгаар нь буурч бол бүр огт өөр газар буурчдаг гэсэн ойлголттай. Хүнээс мэсээ яа хүн байхгүй бүх юм автомат үнэхээр инээдтэй хөвчлөлтэй байсан. За тэгээд миний доктор бол мэдээж 19 савийнхаа бүх туугийг авч яваад фотоском гэсэн янз бүрийн селфигээ та бүхэн рүү илгээх гэсэн бодолтой байсан чинь нөгөө бүх юм маань арилцсан. 9 мянга Филиппиндэ бууж байгаа 19:50 хамаа алгаа станараа тийм л бодолтой байсан. Тэгээд одоо өнөөдөр тэндээ очиад ямар ч байсан очисон тэндээ очиад хилээ үзсэн. Япон менежменттэй сургууль, за Япон менежменттэй сургууль 6 сар ажиллах үнэхээр тэр хүмүүсийн арга барилаар судалтын мэлээ. Япон хүмүүсийн менежмент бол үнэхээр хүнийг шахуу ажиллаж чаддаг. За тэгээд ажил амжилт хоёрыг нь ялгаа сандлахад чаддаг. За үнэхээр тийм болсон юм байлээ. За мэдээж манай 19 сар авах маань миний хувьд бол тийм ямар ч ажлын хувьд хэцүү байгаагүй. Тэгвэл яг бидний одоо манай байгууллагын хэрэгжүүлж байгаа арга техник яг Япон менежменттэй ажиллах санагдсан. Бусад орны оюутнууд бол айгүй чөлөөтэй байдаг болохоор айгүй хэцүү санагддаг. Ямар хэцүү юм бэ? Ажлын цаг нэг цагийн чөлөө авах чинь ганцхан цаг чөлөө авах. Ганцхан цагийн цайны цагтаа байхдаа яа гэнгэчлэн. Миний хувьд бол 19 цаг авахдаа оператороор ажилласан. За маш их туршлагатай байсан учраас тэнд ажиллахдаа ямар нэгэн Монгол улсын ажилтан мөн за ажлын ачаалал байх чадваргүй гэж дүгнүүлээгүй. Үнэхээр Монгол ажилчид үнэхээр сайн юм байна. Монгол хүн ажлыг даах, ажлын ачаалал даах чадвартай юм байна. Мэдхгүй шатахгүй зүйлээ мухаж хийдэг сэтгэлтэй юм байна гэдгийг тухайн сургуулийн маань удирдлага болох гэсэн төгсгөл маань хэлжсэн. За хичээлийн бодол үнэхээр сурчсан. Дээрээс нь миний хамгийн яг өнөөдрийн та бүхэнд хэлсэн юм юу гэвэл 1919 оны авралынхаа байгуулах хамт олондоо энэ хамгийн цахилтаа. За тэгээ үсэн байгуулагч аваар цахилтаа баясан талбарснаа илэрхсэн. Магадгүй та бүхэн надтай айлах явахыг хүсэж магадгүй. Тэгэхээр та бүхэнд бас энэ хүү мэдээлэл бий бас хүн зүв бах. Тэнд очиход бол бидний хувьд байр нас зөвлөд байх бол сургуулаас өгсөдөд бүх юм хэлмээсэн. Сургууль маань бидтер үнэхээр гоё өгдөж амсан. Миний бүх репортыг авчихсан. За тэгээ миний орн, ажлын байр, ширээ бүх юм бэлэн байсан. Ганцхан би тэнд очиод өөрийгөө харуулгал ажил үзсэн гэсэн. За бид нар очиод даваар цахилын хувь, за энэ хамгийн цахилын хувьд бол мэдээж Монголоос явах бүх за бүх ажлыг бол маш сайн хийж өгсөн. Үнэхээр тэнд бас хамгаа завлтгүй эсэмэнд очисон. За ер нь бол үнэхээр гоёсэн. Хүн ингээд хийх өгөхгүй болохоор ингээд нэг юм байдаг та. За үнэхээр гоёсэн. За хамгийн сүүл нь бас нэг сэтгэл төрсөн юм байна. Уран сар болоод та бүхнээс захиа ирсэн. Тэр захиа үнэхээр гоё захиа ирсэн. Тэнд байгаа бидний хувьд. Тэгээд тэнд байгаа 1920 тал алхын чинь төлөөлөл тэнд байгаа 13 хүний хувьд үнэхээр том бэлэг болсон шүү. Тэр өчүүхэн тэр жижигхэн цаас зураг бол надад байхгүй байна. Уучлаарай. Гэхдээ та бүхний явуулсан байгууллагын маань өдөрлөгөө явуулсан 1950-ийн уудтай Аруул, Борцог, Порц үнэхээр санх байсан. Яагаад гэвэл тэнд өлсөөгүй ч гэсэн Монгол хоол үнэхээр хүн сандыг байлаа. Өдөр болгон хоол иддэг, өглөө баяраа болгон хоол иддэг юм аа. Хуушур идмээ санагдаад, банкны идмээ санагдаад, шилдоол идмээ санагдаад байх үе байсан. Тэгсэн чинь яг 3 сарын дараа за сэрж мэдэг. За одоо 19 сарын алхам маань харилцаа явж байгаа. Сэрж мэдэх цохол маань өөрийн биеэр ирж за бидний бас иргэсэн. Энэ бол үнэхээр гоё байсан. Та бүхний захаа үнэхээр гоё байсан. Тэгээ зарим нэгнийх нь баг харин цахи авч явж байгаа шүү. Бид нар бүгдээр өссөн. Үнэхээр гоё байсан. Тэгээд өөр өөрсдийнхөө цахиаг хадгалаад үлдээсэн. Надад ганцхан захи ажилласан.
За тэгээ үйлчилгээний анхны хүн манаш олон их цахиар сүмсэн. Тэгэхээр топ метр сэтгэлийн юм тэнд байгаад үнээр гоё исэн. Постыг нь хараад 19 сая алхахынхаа тэр бидэр хахад бол үнээр гоё исэн. За дээрээс нь холбоочдын баяраа та нарыг баярлажсэн бол бид нар ч гэсэн тэнд баярласан. Бид нар байгууллагынхаа мэдрэлгүйнтэй Skype-аар видео хурл хийгээд за тэнд бас бид нар ч офистэй байсан. Офистэй тэнд бас 7 хоногт нэг удаа, 2 хоногт нэг удаа цуглаа. Хурлаа хийв. Тэгээд Skype-аараа холбогдоо. Өөрсдийнхөө болж байгаа процесс бүх юмыг баяр ярьдаг байлаа. Та бүхнийхээ мэдээллийг бас авдаг байлаа. Үнэхээр гоё байсан. Айлхэл зугаалга үзэж харсан юм бол дуусаж байна, дондоршгүй. А зүгээр нэг зургаар илэрхийлээд би одоо энэ 30 минутын дотор яриад байхааргүй маш их гоё дурсамжтай байгаа. Тэгээд тэр болгон та бүхний дэмжлэг аягүй байсан. Хамгийн гол нь тэгээд тэнд бид нар 19 сая алхаа сая бүгд очиж байсан. 19 сая алхаа төлөөж байсан. А тэгээд эргээд та бүхэндээ очихдаа бүгд өөр өөрийнхөө ур чадварыг харуулнаа. Бүгд байгууллагадаа хэрэгтэй албан хаагч болондоо гэсэн зарлалтаа хор хичээлдээ шамдаад за бүгд өөр өөрсдөө хичээлдээ шамдаж ажиллаа хийж байгаа. За дахиад нэг тэнд очиод бас нэг сюрприз өгсөн юм аа. Бид нар дайр том сюрприз өгсөн нэг гоё юм маань. Гэрийнхэн дага бид нар видео кол хийсэн. Тэр үнэхээр айн сюрприз яг л биш. Магадгүй энэ миний ам гарч ирж магадгүй гэрийнхэн дага бид нар сюрприз гэрийнхэн дага холбоо ярихад ёо би барагстай нэрээ оо май гад тэр эхлээд Skype кол хийхэд тийм шар бол цанстай бол манай бүгд ямар ажиллах юм дээ гэсэн чинь хоолоо нь яг мөн байх шүү. Яг манай ээжийн хоолой, надтай айл хоёулын гэсэн хоолой. Яг өмнөө байна. Тэгэл үнэхээр гоё байсан. Тэгэд 19 сая алах маань үнэхээр бидний тэнд 6 сар байх хугацаанд бол үнэхээр дэмжижсэн, үнэхээр харсан. Ямар ч байгууллага тэнд би одоо маш олон байгууллагуудыг захиалга аваад оюутны захиалга авч байгаа ямар ч байгууллага за 10 гаруй хүнээ ингээд гадаад сургуулсан байна. Үнэхээр манай байгууллага үнэхээр ажилтныхаа ирээдүйн төлөө, ирээдүйн боловсролын төлөө үнэхээр анхаарч чаддаг сургууль байна гэж анхаарч чаддаг байгууллага байна гэж байлсан. Яагаад вэ гэвэл би тэнд оюутны компанитай, Unitel-ийн компани, Unitel-тэй за гоё компани, гоё компани хүний нөөц гэдэг хүмүүстэй би боломжоор холбогддог гэсэн сургуулийнхаа рекламыг өгнө. Тэгэхэд тэр байгууллагаас ганцхан хүн явуулах эсвэл дээд нь 2 хүн явуулах сараарч биш нэг 7 хоногор тийм явуулах сонголтуудыг надад явуулаад надаас 7 хоногийн нэг хүн явуулах үнийн санал явуулаач гэв. Би 5 хүнээ явуулаад та 5 хүн гэж шинэ жилээр гоё 5 хүн гэж зургуулсан гэсэн чинь тийм олон ажилт ингэ явуулж яах гээ. Байгууллага чинь нэг л ажилт явуулах болно. Тэгэхэд би бодсон 19 сая авах маань үнэхээр бидний хөрөнгө оруулалт бидний мэдлэг боловсрол хөрөнгө оруулалт хийж чадж байгаа байгууллага байна. Үнэхээр бидний ирээдүйд бол анхаарч байна. Мэдээ чадварлаг болгосон 30 бол тэр байгууллагын ирээдүй хөгжих гол түлхүүр ямар нэгэн үнэтэй эд хөрөнгө бол тэр байгууллагын том байх үнс бол биш. Мэдээ чадвартай болгосон 30 чадвартай мэдрэгчтэй тэр байгууллагын үнэт зүйл юм аа. Ингээд маш олон юм уушиж яг лавж таарай. Анхны итгэл нөгөө TEDx дурж байгаа юм шиг сэтгэл төржээ. Боломжоо тултан ашиглаа даван тэгээд 19 сая алхахын даа баярлаа. Би ч өөрөө эмоц тамуу өөрөө шууд уралдаг, баярлаа шууд баярлаг, айгүй амрах уйлдаг, айгүй өчөх юм баярлаг. Зүгээр ингээд айгүй тийм чуг юм баярлаг тэгээд дандаа их юмруу тийм өлдөг. Бусдад нь тэнд Филиппин байхад чинь бусдад нь 3 цаг хагаад надад ганцхан цахаа. Йоо цахаа уншиж байгаа цаг надад ч байхгүй байхгүй дээ гэж бодоод байдаг. Яг нэрээ надад ирэхгүй юм шигсэн чи ганцхан тэгээд тэр нь бас ганцаараа би биш байгаамаа. Пүүжээ хад ойр та. Аа бодоод манай актэн дээр жижигсэн эсвэл зард байсан хүнээ л явуулсан баг. Тэгэхээр үйлчилгээний алтныхаа минь магадууд авах хүмүүс маань тэд байгаа хүмүүс рүүгээ байн сэтгэлийн дэмөгөөрөө тэдэрч бас таарга маш их өгүүлдэг шүү. Аа магадууд та бүхний постуудыг байн ганцаардаг байн хардаг үргэлж та бүхэндээ сэтгэлээрээ гоё байгаа. Аа тэгээд гоё шүү. За ямар ч гэсэн тэгээд бүгдээрээ хүүхдүүдийнхаа төлөө ирээдүйнхаа төлөө аим хэлтэй болох хэрэгтэй мэн гэдэг би үнэхээр тэнд ойлгосон. Аим хэлгүй байх нэрэ
гадуур хөлдөд байгаа аач юм шиг юм яриа өөрөөр хэлдэг бол магадгүй та өнөөдөр би оройцсон 30 гарсан одоо хэрэггүй гэж битгий бодорой. Тэнд настай ажилхан манай найзууд 67 та миний найз байгаа хэдэн найз. А дээрээс нь миний үе цаг унаа надтай ч зурх гэсэн чи 45 та хүн дээр би найз байсан. Тэгээ би өөрөө ингээ өөрийн амир залуу хүмүүстэй найз байдаг гэсэн насын насан чи сүүлдээ 67 та 45 та 35 та гэдэг дандаа надаас ах хүмүүс байсан. Маш овргүй бүгд хэл сурах гад ирсэн. Тэнд бол үнэхээр өөрсдийнхөө ирээдүйн төлөө хүүхдийнхээ төлөө хэл сурах гэсэн хүмүүс маш байдаг. Тэтгэврийн дараа ажлын байр ажлын байр тэрийгээ төгссөн бүр 70-80 та хүмүүс хэл сурж байна. Тэгэхээр бүгдээрээ гоё хүүхдүүдийнхээ төлөө за энэ боломжийг бас бүр алдаарай гэж хэлмээр байна. За зовлон тоочод байвал хизээч дуустдаггүй. Бэрхшээлийг тоочод байвал тэрийг юуроосоо мартаад шууд өөрийнхөө зорилгыг магадгүй маш хурдан цаг адилгүй биелүүлэх нь чухал хаал гэж бодож байна. Баярлалаа. Өгөөний сонсгоо.